түрүүний сонссон асуудалтай холбогдуулаад ярихад энэ боловсролын яам тэр хоцрогдлыг арилгах төлөвлөгөөгөө нийтэд мэдээлээд хэрэгжилтийнх нь явцыг олон нийтэд нэг харуулад шүүлгээд нэг танилцуулчмаар байна. Байнгорооны уралдаан дээр бид нэр бас их товчхон мэдээлэл аваад ингээл явлаа. Тэр өнгөрсөн ковидын 2 жилийн хугацаанд яригдсан хамгийн том асуудал бол ер нь дэлхийд даяараад яригдчихэн энэ хоцрогдол хичээл хоцрогдол байна. Хоцрогдлыг бид нэр одоо нөх үндэсний хөтөлбөр гаргалаа хэрэгжүүлээ гэж одоо гишүүд яриад байдаг. Одоо бид нар чинь тойргороо энэ хаврын чуулган дуусаад тойрол явна. Ямархуу ер нь хэмжээтэй та нар хийгээ яваад байгаа. Гишүүд ер нь юун дээр нь анхаарах хэвчтэй ингээд. Энд боловсролын салбар дээр бол бид нарыг онцгой анхаарт хэмжээл явж байгаа штэ. Тэгэхээр энэ дээр нэг юм гишүүдэд тойрог тос бүр дээр нь өөрөөр хэлбэл энэ ч одоо бас ард түмнээс сонгогдсон мандат авсан хүмүүс байж байгаа. Тойрог тус бүр дээр нь ямар ажлууд хэрэгжиж, ямар үр дүн гарсныг нь гаргаж танилцуулаа. Цааш давхар хэмжээнийх нь асуудлын чиглэлээр. Тэгэхээр энэ дээр ийм нэг чиглэл байнга оронд даргын зүгээс өгч байна. Энэ 5 сардаа багтаагаад гишүүдтэй нэг танилцуулаарай. Тойрог тус бүр гишүүн болоод. За, дараачийн асуудлын тамхитай холбоотой асуудал байгаа маа. Тамхитай холбоотой асуудал сүүлийн үед их яригдж байна. Яг нэг үг хэлэхэд бол энэ манай одоо Их хурл засгийн газар бид нар их удаа ажиллаад байгаа юм л та. Тэгэхээр энэ засгийн газрыг жоохон шахаж шаардаж, ялангуяа энэ хариуцах яамыг нь бид нар нэлээн шахаж шаардсан одоо эргэцүүлэн баримт бичгүүдийг нь гаргаж өгч нэх хэрэгтэй байна. Тэгжээж энэ одоо ажлыг хурдчлахгүй бол нэгдүгээр асуудал нь энэ хүүхэд залуучууд энэ тамхинд чи хордоо чивээ дуусах нэ. Сургууль, соёлын байгууллага энэ одоо бүх газруудад энэ хуулийн цорхоо байгаа учраас хүмүүс энэ хуулийн цорхойг ашиглах нь зүй ёсны асуудал. Импортоор орж ирж байгаа хүмүүс бас ашиглах нь зүй ёсны асуудал. Бид нэр ирэхцүүд арчилсан нийгэмд ажиллаж амьдарч байгаа учраас энэ хуулийн боломжуудыг ашиглаж байгаа хүмүүсийг одоо буруутгаад байгаа ямар ч боломж алга. Хууль ирэхцүү орчныг нь яаралтай бүрдүүлэх ёстой салбарын яам засгийн газрын ажлаа яаралтай хий. Хоёрдугаар асуудал нь бол эн чинь бас асар их татврын орлогыг бид нэр алдаад байгаа бохгүй. Зарим тав баримтаар харахад 700 орчим тэрбум төгрөгийн татврын суурь базыг бид нэр татваргүй алдчихна гэсэн юм тав баримт харагдчихээн лээ. Нэг жигсэн сарын өмнө, нэг ширхэг жигсэн тамхи орж ирэхээс өмнө энэ онцгой албан татвартаа болгоо зохицуулаад явах хэрэгтэй байна. Англи улс энэ дээр их онцгой ажилласан юм байна лээ. Энэ электрон тамхи гэдэг юм дээр энэ судалгаануудыг нь бид нэр харсан. Европын холбоо Америкийн нэгдсэн улс, Бүгд Найрамд Хятад Ард Улс, Орос холбооны улс энэ бүгдээрээ энэ электрон тамхиг зохицуулаад эхэлсэн байна лээ. Хаач өрөх гэхээсээ илүүтэй нэгэнт одоо нийгмийн хэрэглээ, хүмүүсийн хэрэглэж байгаа хэрэглээ учраас аль болох энэ одоо minority буюу одоо энэ бага насны хүүхдүүд өвчтөн хүмүүсийг татуулахгүй байх. Аль болох одоо эндээс нь татвар хураамж авах. Ингээд нийгмийн сан сайхны төлөө зарцуулах ийм чиглэлийн бодлогыг одоо хийж байгаа юм байна лээ. Ялангуяа энэ дээр бол бид нэр зөвхөн никотиныг яриахаас гадна энэ бохны асуудлыг ярих хэрэгтэй байхгүй юу? Бох, тамхины бох гэж нэг юм байна. Хамгийн одоо гол хавдар үүсгдэг их үүсвэр нь тэр юм байна л дээ. Тэгээ энэ татвар хураамжаа бодохдоо ч гэсэн энэ дэлхийн энэ Европын холбооны улсуудын бол хийж байгаа бодлого бол хамгийн их бохтой дээр нь хамгийн их татвар тавиад бага бохтой дээр нь бага татвар тавьдаг юм л. Одоо энэ нийгэм төмөсийн хэрэгжилж байгаа байдлыг харахад бол тамхинаас гарах гэж нэгэд нарийн тамхи татаа яваад байгаа байхгүй. Уг нь бол их никотинтэй их бохтогийн өндөр татвар тавиад бага никотинтэй бага бохтогийн бага татвар тавьж тэрлүүн шилжүүлээд дараа нь ингээд татдгүй байх энэ үе шаттайгаар шилжүүл шахаж гаргад юм билээ л дээ. Түүнээс биш бүр хорих юм бол эн чинь 78 болох юм л. Шууд одоо нэг хуурай хууль гэдэг шиг зүгээр л хормон доороо авч орж ирээл чамдаанаараа зөөгөөл тэгэл энэ улс орон даяар ингээд хараа хяналтгүй ямар стандартгүй юм л юм явах юм бэл. Тэгэхээр эрүүл мэндийн яам энэ дээр нэг онцгой анхаар шаардлагатай засгийн газраараа оруулаад энэ чуулганаар болж өгөл өргөн бариад батруулчмаар байна шин чинь шинчилсэн найруулга биш нэмэлт өөрчлөлт бохгүй да нэмэлт өөрчлөлт. 6 сардаа багтаад баталчих юм бол 7 8 9 одоо дараачийн чуулган 10 дугаар сард эхлэх хүртэл 3-4 сарын хугацаанд яаралтай арга хэмжээ авагдана. Онцгой албан татвараа авна. Тэ мэ? Тэгэхээр энэ чиглэлд та нар ажиллаач. Юун 6 сард багтаад өргөн барьна байлаа яриад байгаа юм бай та нар. Шуурхай ажил энэ дээр. Энэ дээр одоо манай байнгын орооны зүгээс бол хэдүүлээ бас нэг эргэцүүлэн баримт үлдээд байнгын ороо тогтоол гаргаад өгсөн зүг байх гэж удаж байна энэ тамхин дээр. Сургуульд тэгээд энэ бас боловсролын яам гэсэн бариад энэ явахад бас хэрэгтэй болно. Энэ эрүүл мэндийн яам гэсэн бариад явахад хэрэг болно.
Ванг орны тогтоолын төсөлд ерөнхийдөө нэг юм боловсруулсан байна, та нарт танилцуулаад өгье. Боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орны тогтоол 2022 оны 5 дугаар сарын 11. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн орчин тамхины хэрэглээг хориглох зарим арга хэмжээний тухай, зохицуулах зарим арга хэмжээний тухай. Монгол Улсын Их Хурлын тухайн хуулийн 24 дугаар зүйл 25-ын 6 дахь хэсгийг үндэслэн Монгол Улсын Их Хурлын боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орноос тогтоох нь 1. Дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газар чиглэл болгосуга. 1.1.1. Ерхий боловсролын сургууль цэцэрлэгийн орчин тамхины хэрэглээ, дам тамхилтаас үүдэлтэй сөрөг үйл дагавраас хүүхдийг хамгаалах арга хэмжээг авч ажиллан тамхины ялтын тухайн хуулийн хэрэгжилтийг бүх шатанд эрчимжүүлэх. 2. Насан туршигүй иргэнийг тамхины хор хөнөөлөс сэргийлэх, тамхины хэрэглээг бууруулах зорилгоор импортоор оруулж ирж байгаа болон дотоодод үйлдвэрлэж байгаа тамхинд хоруу чанараас нь хамааруулж төрөл тос бүрд онцгой албан татвар ногдуулдаг иргэцэн орчныг орчны өөрчлөлтийг ойрын үед бүрдүүлэх. 3. Холбогдох хууль тогтоомжид электрон тамх гэсэн ойлголтыг тодорхойлж, түүнийг зохицуулах талаар болон холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулах талаар шийдвэрийн төслийг боловсруулж, Улсын Их Хурлын 2022 оны хаврын ээлжилт чуулганы хугацаанд өргөн мэдүүлэх. 2. Энэ тогтоолын хэрэгжилтийг тайлан Монгол Улсын Их Хурлын боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороонд 2022 оны 9-р сарын 15-ны өдрийн дотор танилц 10 дугаар сар болгосон дээр хоч чуулга эхлэхээр тийм ээ байнгын хороонд 2022 оны 9-р сарын 10 дугаар сарын 15-ны дотор танилцуулахыг Монгол Улсын засгийн газар оюун эрдэнд алгасууга. 3. Тогтоолын хэрэгжилтэд хяналт тавих ажлыг Монгол Улсын Их Хурлын боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороо амд нэмдэ алгасууга гэсэн тогтоолын төсөл танилцуулж байна. Тогтоолын төсөлтөд холбогдуулан асуулт асуусан санал хэлэх гүшүүд байна уу?